санадууч энэ шиг л Nike нарийн дуулсан Messenger оны барангарын цогцолтой үзэлгэж байна. А ерхдөө доошо дандаа доошо цохиж болно. Би саалтуулсан доошо цохоод тэгээ нэг доошо дээш энэ төр нэмж болно гэсэн. Ингэж юмш нэмж болно. За эсвэл бол цохилдоор тоглоно гэх юм бол энэ цохилтой байна л да. Доошо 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 дээш дээш доошо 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 дээш. Тэгээ та бүхэн дэсэж тодруулах зүйл хамбал коммент хийж төлдөгрэй баярлалаа.